Монгол гэсэн юм болгоно авч үлдэж өв соёлоо одоо авч үлдэхийг хичээж байдаг. Тэгээ энэ Монгол банхар нохоо юм болохоор монголчууд бидний өв соёлыг одоо бас салшгүй нэг хэсэг болохоор одоо Монгол банхар маань өөрөө тийм маш дөлгөөн ерөнхийдөө одоо өөрийнх нь занчит нь бол маш тийм дөлгөөн тайван зан чанартай нөхө. За тэгээд мал хотондоо ээлтэй, хүүхдэд ээлтэй тийм ер нь их дөлгөөн тайван тижээхэд их ойр дөт амархан нөхө л доо. Надо их чек шугарна.